Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөхийн эвэлтор Монголын үндэсний спортын хороноос зохион байгуулж буй Үндэсний спортын анхдугаар чуулган 2022 оны 2 дугаар сарын 28-ны 9 цагаас төрийн ордонд болно. Монгол наадам үндэсний спортын эрхэмлэн дээдлэгч өвлөн тээж залгамжлан уламжлуулагч та бүхнийг идэвхтэй оролцохыг урьж байна. Үй цогөлсөн их байгальтайгаа найрсан уург тархинд ухаарл өрсдүүлж уудам орчлонд эжилсэж амьдрах Монгол ондоошид хүмүүн таны монголоорон гоёх, монголоорон бахархах, монголоорон дангаар ших цаг энд байх болноо.